Ийм байна. Одоо дахиад чааш нь үг зохиомоор байна. Ийм байна. Та нар сайхан амарсан уу? Би сайхан амарсан. Та нар сайн уу? Би сайн гэдэг шиг адилхан. Та нар сайхан амарсан уу? Би сайхан амарсан. Үгүй, энэ арай зохицохгүй байна. Эмүүдэн байна. Эмүүдэн байна хөөрхөнүүдээ. За, дахиад эхлэе. Эмүүдэн байна хөөрхөнүүдээ. Өнөөдөр бүгдээрээ юу хийдгийг нь ойлгомжгүй байна. Бол өчигдөр надад ийм гоё гэнэтийн бэлэг нэр гоё юм ирсэн. Одоо энэ хоёр ер нь эхлээд сайн найзалтай юм шиг тий. Тийм шүү дээ. Ер нь энэ хоёр маань ангидаа бүр нэлээн дотно найзууд. Байнга л хамт ээждэг. Манай Тэмүүжин хэр сэтлэх гут чинь. Гайгүй. Манай Тэмүүжин ер нь нэлээн хурц ухаантай хүүхэд. Хааяа бүр миний мэдэхгүй зүйлийг За, авчихлаа. Тэмүүжин нь Care BB маань миний хажууд унтсан байгаа. Исмайл манай найз маань шүү дээ. Уг нь бол ийм байсан зав миний Исмайл дааж манай найз минь ийм жоохон Исмайл үлдээсэн надад. Тэгээд энэ Исмайлаар одоо тоглоно. Оо, энэ одоо тасраад ах юм. Энэ юм л дээ. Тэгэхээр би хүүхдүүдтэй ажиллах тэр дуртай. Би уг нь өөр мэргэжилтэй хүн байхгүй юу? Багш нар би удаагүй. Ёстой гоё ээ. Энэ дарваа сэдв. Оо, би нэр өчигдөр Care Baby-д оноо өгөөгүй юм биш үү? Care Baby-д 10-аас 10. Угаасаа энэ чи од олд юм чи угаасаа 10-аас 10 өгнө. 100-тай өгнө. 10-аас 100. Энд болохоор 10-аас 90-тэй а 90 90-ийг өглөө. Үгүй, 10-аас 9-ийг өглөө, энд дээр 10-аас 10. Би энийг өөрөө хийсэн. Тэгээ энэ ингээд урсаад байгаа. Энэ чи угаасаа хүн болгоно энэ чи энэ дэр ингээд юу асгасан чи ийм болцсон. Ийм хөөрхөн би эдрийг өөртөө хийсэн. Болоод өгөөч, болоод өгөөч. Би нэг өөр дээрсэн болохоор сэтгэл өгөө 6 өгчээ. Тэгээд өнөөдрийн бичлэг маань ингээд удаан дуусахгүй шүү дээ. Өөр бас амттай юм бол байхгүй. Тэгээд би энэ бол энэ дээрээ.